жилийн нийтийн тээвэрт сүүлийн 1 жил гарны хугацаанд маш их хэмжээний хөрөнгө оруулалт хийсэн. Одоо энэний үр дүнгээ үзэх цаг нь болсон. Тэгэхээр эдний одоо байгаа нийслэлийн нийтийн тээврийн санхүүгийн тогтолцоог бүхэлд нь өөрчлөөд үр дүн цуурс нөгөө KPI үзүүлэлтээр цалинжуулдаг механизм тогтолцоо руу шилжээ. За энэ бол нийтийн тээвэрт бүр маш том хэмжээний юм. Өөрөөр хэлбэл одоо ямар байгааг бол нийслэлийн нийтийн тээврийн газар нөгөө баазуудаас ирсэн юугаар нь машин цагийн зардлыг нь өгөөддөг. Машин цагийн зардал яаж нэг бол зүгээр зунжингийн эцээр зогсож исэн ч машин цагийн зардал нь тооцогдоод үздэг. Тэгэл нөхдүүд ажил хийхгүй яг төгжрлийн үед тэр төгжрөл дунд чинь уг нь орж ингэж урд хойноо орж ингэж явж ээж төгжрлийг гитлгэж явах зорилттойгоор бид нар энэ олон автобусуудын парк шинжилсэн. 2015-6 оны үед 50 тэрбум төгрөг олдог байсан юм. 2023-24 онд 20-30 тэрбум төгрөг олж ийнэ гэдэг нь наад чинь үндсэндээ доромжлол. Нийтийн тээврийн газар автобусын дарга нар хулгай хийж байгаа жолоосрыг бүгдийг ажлаас хал. Яагаад өршөөгөөд байгаа юм? Яагаад камер тавьчихад байхад яагаад тэрийг мэдсээр өжиж ингээд зүгээр явуулаад байгаа? 5-6 сая төгрөгийн цалин авч байна. Автобусны жолооч нар. Тэтгэвэр тарахтаа 100 сая төгрөгийн тэтгэвэр авч байна. Нэг удаагийн буцалтгүй тусламж. Энээс илүү хангамж гэж одоо ийм цалинтай байгууллагууд тэр бүр байхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр даваа талаа энэ дээр бүр цогц зарах хэмжээ аваа. Одоо тэр шинээр суурилуулсан програм хангамж, хэмэл оюухан суурилсан зөрчил илрүүлдэг системүүдийг ашиглаж хулгай хийж чад жолооч нарыг нэн даруй ажлаас нь хал. Өдөр болгон гэртээ харихтаа бэлэн мөнгө авч байгаа тэр хүмүүсийг хал. Дотор нь хяль шалгалтын тэр байцаагч явуулдаг тогтолцоонуудыг сэргээж автобусны буудлууд дотор одоо төгжрэлтэй хуучин шиг автобус зогсоогоод дотор нь билет уншуулсан уу юу гэдгийг шалгаж чадахгүйгээс хойш одоо тэр зөрчлүүдийг илрүүлдэг юмнуудаа тэр камерын систем дээр отгон жаргал даргаа бүтэн бүр төгсрүүл. Тэгээд би энэ дээр ямар шинжил хийх гэж байна гэвэл бааз өөр ашигтай ажиллахыг эрмэлздэг. Ашигтай ажилласан хэрээр нь хэмжээгээр нь тухайн баазууд өөрсдөө орлогоо захин зарцуулдаг тэр эрхийг нээж өгөөд дээр нь жолооч, инженер техникийн ажилтнуудыг бүгднийг цалингийн жигдрүүл. Одоо инженер техникийн ажилт нь хамгийн өндөр зэрэгтэй гагнуур чинь сая хэдэн зуун мянган төгрөг аваад инженер нь сая хэдэн зуун мянган төгрөг аваад тэгээд автобусныхын жолооч болохоор 5 сая 6 сая төгрөгийн цалин авдаг ийм шудраг биш тогтолцоо ерөөсөй байж болохгүй. За би нийтийн тээвэртэй холбоотой бүр аюулгүй том реформ өөрчлөлтийг хийхээр одоо эхлүүлэхээ хэлжлээ шүү. Энэ мөнгө завшдаг, бие отролдог, хулгай хийдэг хүмүүсийг бүгдийг ингээд тэр системээрээ хөөгөөд гаргачаач. Цаана нь 100 залуучууд ингээд автобусны жолооч болоё гэж байж шít шудраг ажиллая гэд. Тэгэхэд 5-6 сая төгрөг авчаад өдөр болгон дэмбэ гэсэн нэртэй хулгай хийн. Тэгээд автобусны эцсийн буудлын дээр очиод төгжрөл шувтарт суучна. Тэгээ бөөнөр тэнд автобусны эцсийн буудлын дээр одоо хүзэр тоглоо суугаад идэв. Яадгийг. Тэгээ араасаа ингээд суурчгаад яг автобусны буух үеэс өмнө ингээд тараад буучна. Ийм завхарсан юмыг одоо ерөөсөө бүтэн өөрчлөл. Энийг одоо өөрчлөх янз бүрийн тэр хууль хяналтын байгууллагад өгөх, тэр хулгай хийж байгаа хүмүүсийг энэ өгөх юм байвал ямар ч асуудал одоо шалгуулаад тэгээд өөрсдөө энэ салбараасаа явчих хэрэгтэй.